Ахиу надад их чи юу болоод байгаа юм бэ? Найр наатан болох юм биш өнөөдөр. Ямар ивний найр наатан болдго юм бэ? Нөгөө нэг наримгар шар охины харах гэж ирсэн улсууд байхгүй надад чи. Оо. А нөгөө нэг дутуу хайрцан гамбир шиг сарайтай ямар хотоос ирсэн юм уу? Муусай юм уу чи хийх үү гэх шиг үү? Нүд гэж зураас. Үгүй царайгийн харсна уу? Хөхөрлийн мантуу шиг бүхэлбэр л юм байна лээ. Миний охин бол хажууд нь зөвхөн дүнхээс охин дөө аа. Ястай нүд дүүрэн гэж. Үгүй тийм орж гарч байгааг нь хараад байгаа тийм. Шуу хөлөчөд. Шинэ хараа баяншны гур шиг яаж хулчихнаа чи яваад байгаа. Хажууд нь бол зөвхөн миний охин бол урт сайхан зоотой, уужим сайхан ташаатай, хөлдөөн жаргатай, хүзүүнтэй болцохтой охин. Үгүй наач морь болоо явчлаа хөөе. За за за. Нэг юм ярахаар л морь болоо явдгийн. За за сайхан морь сайхан охиныг магтахад зөвхөн ялгаа юу гэсэн. Гэхдээ тэр явлаа. Нааши явлаа шүү. Нааши явж бити тоогороч. Чи өөрөө бити тоогороч. Чи өөрөө мэдв. Чи өөрөө мэдв. Айлг нь өөрөө гэдэг нь зүгээр. Хүй. Чи өөрөө. Чи өөрөө. Чи өөрөө. Эдгээрөө. Хой. Гончка гэж шүү. Ахын гончик гэдгэн шүү дээ. За тэр яг юу? Нэрээ цаасараар зотоог юм бэ? Аа. Хөгшөө. Аа. Хөгшөө. А тэр хүн ирээд байж тий. Хай зэт гэгч. Сайн уу минийх үү? Тийм. Би чи хүний нэртэй хүний нэрээр нь дуудаад Цэтка гэж шүү. Цэтма гэдгэн шүү дээ их чинь. Чамчтай ойлгох хувцсанар алгу. Гуй хасаг ялцуулал энэ амтан хүнээс ичихгүй юм чи. Цэт гэгч. Эн чинь нэ штэ мод ахгүй да. Би хатаас нэг жоох юм авчирсан. Тойд амсалт гээд. Мэ. Гүч хүү юу бөгөөд энэ аваач. Баярлалаа хүм. Зүгээрээ. Одоо ийшгээ нимка хахруу очиж өгөөс. Бай. Гүч тий бицх газар зааж өгөөч. Бай гэдэг нь штэ. Балаарад энэ чинь. Одоо нэг залуучууд чи баяртай гэхийг бай гэдэг болсон юм мэдхгүй юм чи. Оо яаж хэлэх вэ? Айл гэсэндээ яарах вэ? Чингисийн зэрэг дайлаар мордох гэж юм шиг эхнээс огцсон бай. Би интернет болд нь шүү. Энэ балтан яах гэж юм болов? Чи гэдэг юм уу? Гой явж байна юм уу? За, балтан тогтоо юу? За, сайн нөхө. Таны сайхан юу байна таа? Хаашаа хачаа яраага. Итгэ. Итгэ маа. Оо, хөхнээ. Энэ мөч жигт хэм гоё явж байна даа. Гүйгөө нохой долоо. Тэгтэл энэ жигт хэм гоё явж байна даа. Оо, та бүр чиг тогсд юм ээ. Оо, тогсд юм. Энэ ч ханшаар цайтай. Энэ найд нь хий шүү. За. Таны та. За, сайн нөхө. Сайхан тусч байна. Аа, таагач. Оо, тэр яах вэ? Та чиг хэнийг харуул? Хэнийг? За, хэнийг хэнийг? Найд чиг хий байтээ. За, за, хийш явж байна. Тогс таах юм аа. За, урд ч нэ интернет болдоо явж байгаа шүү. За чи. Нороо мороо. Шихм гоё юм шиг байна. Оо, гадартаа ахсан. Оо, ман гонжго. За сайн уу? За баярлалаа. Гадартаа сайн байна. Араа чи нөхө. Юм асуухгүй. Юу юм? Надад дуу хэнийх рүү очих гэж байна? Нэм дарж байна. Нэм дарж ирээ явсан. Баярлалаа. Үгүй чи юу зодох гэж байгаа шиг ямар хурцан үтээ явж байна. За. За, бүрхэг тогтоё юу? Ни шангийн утчаа. Гэ наач биш я хаарууд хатаадаг юм байна шүү өөрөд чи. За амар байна. За амар байна. За яач яв. Би нахиу над бүдээ охины харав. Хайч. Ийшээ явсаа гоо. Нэм дөрж ирээ явсаа. Оо энэ үү. Эмээ бэ наач манай ихэн дэр байна өөш. Оо тийм үү. Эмээ дэ яач яв. Бэ хэр холсон чи. Эмээ дэ олддук бай. Танаад байхгүй. Хаан олсон. Мэдхгүй. Чи тэр охиноо таньдаг юм уу? Чи намайг андуураад байх юм чи. Чи бүдэрт очихгүй бачи. Юм уусан надад өгөх нэ. Оо. За, торгон цэмбэл тогтоё юу баа. Өстө өстө. Над бид гуйлах чигийн охиныг харав уу? Охины нэргүүлжэд аав нь гуйлах чинь гэж болж байгаа юм уу таа?
Мосо хүүхэнд нүдгүй хардгаан юм уу? Арай нохоо унж ирэхгүй шиг байна. Найдамдын амьсгал шат хаданд гарч модон давсчих шиг яах вэ? Үгүй тэр харж байгаа шүү. Ийм юм би. Яг нь самплийн хоёр эрхийн хүмүүс явж байгаа юм уу? Өдий томтын кичээл модон морооноо тахгүй зүрх юм аа. Арай мэдгийг. Хм? Араас явж байгаа юм шиг тэ. За тий арайчгүй байлгүй дээ ичээр. Ха ха митка митка харсан уу? Митка битка. Митгаго. Митка тийшээ явсан. Тийшээ явсан. Оо та. Та хөлтөө нь хөлхөж, хөлгөө нь мүлхэж ах шивтээ. Муу самплийн хоёр тэнийг хүртэл өчөвтэй. Ай хөрх харгач үзтээ хөрх. Миний охинч тэгээд хөвчийн хүрэн баавга шиг юм да. Хоёрдоо. Чи хүртэл миний охины хөвчийн хүрэн баавгатай зүрлээд тахтай явах гэж байна. Чи ийм үнийг одоо баавга гэхгүй жаарч. 120 литрийн савтаа ус төр ёор боёо чулаг шиг барьад ирж байна. Чи усгүй сав барьж ийж индэг. Усаа арцрах нь яасан юм бэ? Даваад ирж байгаа юм биш үү? Ий баавга гэж хин тоох юм. Чи 120 савтаа ус барьж байгаа шті чим сүнхээр явж байгаа шті. Энэ ус нь шүү. За за наадхын шиг илүү бүрд оруулах тай. Ганц гараараа барьад яваад байгаа. Ийм амьтдаас чинь голын залуучууд айдх юм бөгөө. Чи битгий хөөхд дандаа ингэж. Чи тэгээ хэлдэг байцгийг уухаач. Суу хоёр суур уусахгүй чи ингэж чадвал ямар амьт тоох юм бэ чи. Чи битгий өглөөд байгаач. Хайши. Энийг тайлуулаад та мөр дээр авсараа тавьчих хайши. Аваад та өөрөө ийш явуулчих ил доо. Чи аяар гэв үлдээ. Авахч алчих гээд байх юм аа. Зөв зөв миний хөө зөв хан цангаад байна. Хайлуулх. Яса, амын цангаар байна. Амар амцаг чинь. Юу? Гүч яа, ямар өхөр усаж байгаа өстэй наадхыг аяг маяг тийгээд өгөл дээ чи. Тэр битгий дондон. Биш яаны хийж баларсан. Яа ч вэ? Би өчтөр өөр нэг үнэгээ сайхан мэдсэн байхгүй юу? Тий. Тэгсэн чинь нөгөө дондохгүй нөгөө хар гунжин. Хм. Манай үнэн дээр харах гэхэд тэгэхээр би юунес нэрс ганцхан татсан чи хоёр ер нь салаад унтсан. Оо, нөгөө дондохгүй нөгөө ганц сүртэй хар гунжиныг нэврийг хугацтай. Тэгээсээ гол дээр дондохгүй таарлцсан чи чи үнэнний юм төлж өгөөрэй гэж намайг загнаад байна. Чи битээ халивнаад байж шиг зүг. Чи юм зөөлхөн хамттай охин. Чи чи энэ гартаа 10 морины чадалтай. Нөгөө гартаа 12 морины чадалтай болох нь догтогцсон шті эн чинь. 3 морины сугттай ажилтай. Чи яаж яах вэ? Яагаад тэр ихтэй сандугаа ашиг нураагаа ицсэн юм? Би нураагаа хүс. Чамаг нураасан гэж өгчлөө чи. Үгүй тэр хатаас ирсэн хоёр хүнд надтай барилдаа барилдаа гэдэг нь би барилдахгүй гэнгэсэн чи очиж нураацсан юм. 5 морины сава ицсэн байна л да. За, алий цаа тусаа юу л. Ямар маргааш хэдэн дөрөг авахгүй лээ. Наадраа шанаг манагаар хийлээ. Оо, сонгоод гайчлаа энэ ястаа. Чи битгий олоод ташлаа. Ийм юм чи энэ тоог. Чи? Уяа. Охтуудын тоглог толомор тоглож бай мэдв. Битээ ирчүүдэ барилдаж бай. Чи наадхтаа ихэн юм бол эмхтэй үе юм бол чи. Охтуудын тоглог толом заагаад өгч чи. Бид нар жоохон байгаад одоо ирдэн гэж байдаг ус. Жартаа гэж хөөрхөн тоглоо байдаг л байсан. Би мэдэн штэ дээ чи. Чи жартаа мэддэг юм уу? Мэдэн. Үгүй яа штэ. Адуугаараа тоглоодох чи харъя. Тахгүй юу? Чи ч гэсэн гар. Жартаа мэдгүй эмхтэй өгч. Тэгээ харъя хэлтэр. Динаа тоглох гэдэг. Оо, ураха. Бишээ, би бишээ. Наа чи чиртаа гэдэг чи биш штэ. Наа чи тэвэг яг шидлээ. Нэг хой. Хоо. Аа, та. Адууйгач. Та бод ямар кий конг болгош. За, явч тэр арацтай чулуу. Хороо чи. Миний ах дэр бом ядаг маягаас юугаар дутдгийг ерөөс. Би чамд тэр мийс алхах гэдэг зааж өгсөн шүү. Нуруугаа тэгшгэн. Толгой гэдгээр Хөдөө сайн сол. Бөгсөн хөдлөг. Оо дурака, наад чи нэг бокс юм байл шиг болоод байна шүү дээ хөөш. Та одоо яагаад байгаа юм бэ? Юу яагаад байгаа юм? Хөөш! Чаа гаста. Хөө яана. Аа тооч шүү дээ. Хашаа бич. Үгүй ээ тохи. Ямимэч хөөхтэй. Оо хөргөө. Юмд жаахан яахан хурж юу гэдэг. Итгий ялах шахлаа шүү дээ. Би хараа. Гэртэ байна аа хүн. Ойцсон уу? Ачаагүй ачаагүй. Тэгж таарна. Ястал нэг аймгийн арслан толтал тэслээ дээ. Аа би түрүүн таныг өргөж оруулж ирсэн шүү. Цаашаа минь хөө цаашаа. За. Бас цаага уцгаа. За.
За заав чанга цогсон бол уучлаарай за. Хиний үгээ бас жацсан. Яа. Аа битгэн харамгүй юм бол ороо явчих шиг бас. Гайгүй л юм шиг. Харахаар хайгаад байдаг боллоо тохоор. Рабин их баа. Заама. Мэж. За минь яхо. Цайгаа уучаад адуунтаа яваараа мэдв. Цайгаа. Гоо шараа гадрахтаа адууч усанд орсон уу? Орсон. Одоо тэ адуунтаа яваараа. Үсэд их. Би тэт юм яа. Наад боовноос ээ. Бат батчд идсэн болгом дөө. Оо шэй. Гоо чи чи яах гээд байгаа юм бэ чи? Гоо хайгад хийгээд идэлтэй. За хайш юм биш. Аа минь их усаа хэлдэг. Тэгээд Гүчи наадхаа цуулаад идэе чи. Гү наадхаа чи хинч хулаачихгүй шүү дээ эн чинь. Хөөш. Хайшин би надад юм байна. Эхлээд одоо дагуулаад сумраа дагуулаад явсан ноосны тушаач гарч явсан засаг дараа харин манай хорвоод ая хөөтэн цай уухсан намайг. Сайн. Энийг явуулаад орохгүй юу? Гэхдээ засаг дараа дагсан чинь өөрөөр сайхан юм зангидсан гарлаг сайхан том том цагаан боосно. Жигнүүр дөрөв битэр урд гаргаад тавьсан. Тэгдэг штэ тэтэр. Гэсэн манай энэ байхгүй. Юу ч ингээл том томоор нь оол ингээд ажиллахгүй залхиж байгаа. Тэр чинь ажиллаад тэр өсөөд байдаг байхгүй юу? Ингээд байгаа юм да. Би өөр тэр сууж байсан хүмүүсээс хичээд миний охоо ядас наадгаа хоёр хуваагаад идэе чигээр хоёр хуруугаа готойд гсэн чинь байх. Хоёр давхгүй л мангсуу чи. Чи юу гэсэн үг юм бэ чи? Хоёр давхар бууд идэх гэдэг чинь тааж өөр ингээ хоёр хуруугаа гоцоолгоод зин мэддэ. Тэгээ яач вэ? Би чамайг хувааж идэх гэсэн юм шүү. Би тэр чинь хоёр хоёроор нэгтгэм байх гэж бодсон юм. Би чи тэрхтэй дээ чи ямар гахаа юу чи тэгэ. За минийхөө. Чам чимгэ. Хэдэр өгш. Хой миний. Та минийхөө тавьчих. Та минийхөө тавьчих. Чам яа? Минийхөө тавьчих. Аа миний адуунтаа яа. За миний. Аа миний. За миний хохоо адуунтаа яваад ирээ. Ой. Яна. Аа. Уучлаарай. Далын хөлийн шуудаа тугаар л аваад манайд нь гурван хоног юм та. Яадгийн том битэй хүн ингэж итгэсэн шүү яадгийн. Хөөе. За за за. Доногч нөгөө нэг адуугаа явж байна уу би нь харж харай. Яа энэ он голдор болно гэдэг муухай цогцтой хүн төрлөөд байгаа. Алла ёо ёо. Яа чваа. Гараа тавиач. Гараа тавиач. Интернет талтай арчаагүй гэдэг. За бос бос. Хүчи. Хамаа хүний гар дүгх нэ. Хошо хошо. Үчи ходуур гарч байлдэ чи. Яатар хадуургаа явчих. Яа яа. Үшүү. Тань. За хайгуу юу тэгээ. Ир хүн бэ чиж. Ахуу хүний хаа. Яач вэ? Гар гэж бахих юм аа. Үгүй ээ. Бахнаас дотоод. Одоо би ирчүүд ясан ууц гэж. Яач вэ? Яах вэ? Эй, давста цаамаагаар шавшихгүй. Яаж зүгөр зүгөр зүгөр. Давста цаа шавшихгүй. Яага бэ яага. Гурал мурал боох юм уу? Зүгөр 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 зүгөр. Өвчин авчдгийн шүү дээ. Яа бэ гайгүй чи. За интернет болдонгаар сони юу байна? За надаар сони юм юу ах вэ? Харин цаа цумаарч одоо дүүрэн сонинтай юм болоод байна даа. За юу болов? Яга нөгөө хотгор замсрангийн гэдгэр л овсон. Тий. За. Тэр чи менежер болоод ирсэн байх шүү дээ. Энэ сумаар бужигнуулж байгаа цаа. Хин мемэн чирээд бужигнуулаад байгаа. Юу тийм юм яа тол чи мемэн чирээд яваад өнгөснө үгүй юу? Гэтэ балаа цаад байл. Өвчтэй хог чинь менежер ямар нэг чи мемэн чирэх. Хөө нохоод болоо. Өөрийнхөө хайхууч юм аа нэрээ. За тэгээ яасан гин? Яг нэг хотгор жамцангийн гэдгэрл овсон. За цургуу сайд өгсөд ирсэн байж тээ цаа чинь. Ухаа нэг нусаж ирсэн юм. Тий. Хөө нэг суман дэгүр нэг сайрын хөлтэй энэ хамраас нэг л Хоёр ногоо юм аа гайхаж дүү. Ээ, тэр чинь. Хоёр сайраа өлтөө. Тийм ээ. Хөөш. Энэ урд нөгөө шавар тусан дааг байна штэ. Тийм. Одоо үхээ байлгүй дээ. Үгүй ээ, үхээгүй хөөш. Тэр чинь сая төгөргөөр хурдны удамтай адуу гээд сая төгөргөөр энэ зэрэгэлдэх сум зарцсан байна. Сая төгөргөөрөө. Тийм ээ. Хөөш, тэр нөхөр чинь байшгүй хөөш. Чулууг алдуулдаг хүн гэж байна штэ. Тэр менежер чинь үү? Тийм ээ, тэр менежер хүний мэрэгжил юм биш үү? Тэр чинь тэр болоодсон юм шиг. Тэр тэр нэг ноо ёо ёо чи яагаад эвсэн баран дээр тавьчих юм бэ? Ёо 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 ёо. За маань энийг өөрөө бай. За. Отоолт гэдэг. Яггүй. Хүн хүн дөөлөө.
Гэхдээ тэгэл өөр сонир сайхан юу вэ? Тэгээд гоо тэр гайгу. Нөгөө гот угаан айл ёо. За. Гэрийн гадаа гэвчээд нэг УАЗ. За. УАЗ 469-ны рам байна да. Аа нөгөө төмөрийн сэг үү? Тэр мөө сэгийг одоо төмөрийн хогонд өгөө байлгүй. Үгүй. Тэр чинь нөгөө ганган зэмбилийн Land Cruiser-тэй тулцсан байна. Тэм мэрэгжилтэй хүн болсон байх шүү те. Одоо ажилтай хүн байсан байх шүү те. За, тэр яах вэ? Энийг юм асуух гэж байна. За. Энэ нөгөө ахуй надамдын юу гарав? Юу? Метр майо. Та нар ч өглөө ийшэл нэг их насны морд гарч байгаа юм шиг боон тоос моос мод бужигналтай ийшээ орсон. Тэгээ яасэ? Гоогоо. Эе юу яалаа? Аа. Нэг ярих уулзаатай явамаа. Албаны яриа ярих. Юу юртөө? Интернет болсон. Мэдэг мата одоо ямар ажил төрлийн яриа ярьдаг юм бэ? Сайхан хөйдөн цэдэн байна. За би явъя. Хайхгүй юу? За. За байтаа. За байтаа. Дараа иргэд. Йоо хоо. Ямар юм ажил алгаар авчихсан бэ? Буугаа нээсэн. За. За байтаа. Төө, жаахан соохгүй мө. Яалаа яалаа гэв. Хөш. Энд чинь зөвхөн юм биш үү хөш. Харин тий. Нөгөө нэг юм хэдэн хуучин бороо юунаас чулуу болгоод яасан юм бэ? Юу бороо яг? Хөш. Харин манай тэр менежер ич нацраад. Охноо менежер түлээд нөхөрд гаргуул яасан. Охноо толгой гэж юу? Балаарад вэ? Машин араамаар уу? Би тэт эми имэрэдэж. Менежер дүүлээд. Охноо нөхөрд гаргуул ийтэн чинь. Цөв. Миний мохсон ч ухаантай шүү. Хэцүү байна тач. Би нэрээ. Өгшөө. Нэр мэсэн 4-5 нөхөр аваад өгчүүл яа. 4-5 ч юу юм бэ зүгээр. Ганц сайн хантай болвол тэгэхэд нэрээ. Сэтгэл амрах гэдэг. За яв. Олоо тэр гидрэл усан олоо тэр мэдв. Усан ч намайг сайн танин даа. Болохгүй загинч агаад аваад ирээрээ. За миний өгсөн цай мацсан ч. Өг нь одоохоо яваад аваа. Цэнд маяг чи дууч ингээд тэгээд дуудаад аваа. За тэгээд. За өг нь мордлоо. За. Хүн ирсэн. Үнийрээ нөхөрд гардгүй охиныг менежер дүүлж хаад нөхөрд гаргана. Үгүй эрт энэ мөн нахиу надимтын охин мэдгэмээ ёста яршихгүй тав цаасл энэ ш. Оо яха. Оо ясэч. За. Арал өрч ийн үү. Михо. Хөөт байхгүй тэр хоёлаа нэг ээж охин хоёр нэг нарийн юм ярнаа. Юу яах вэ? Ээжээсээ нуухгүй шүү мэдв. За. Миний охиныг ер нь амтын хүн чангаах юм уу? Аа, чангаас ичи. За. Эртээд би нэг цэцэг магтай сумын төвөр явсан шүү дээ, тий? За. Тэгэл дэлгүүрээс юм авчаал эргэл гарсан чинь. Аа. Араас нэг юм чангаадаг юм. За. Тэг ингээ эргэн хасан чинь ингээ хатаас нь дээгэлдсэн байсан шүү. Биш ээ, миний охин. Тим юм чангахдгүй яриаггүй шүү дээ. Амтын хүн уулзсан байрыг их юм уу нөхөө? Аа. Нөгөө манай сургуулийн нөгөө бие тамирын багш шүү дээ тий. Тий. Нэг өдөр намайг уулзъя гэдэг тий. Яга зүг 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 тэгснэ хийж. Тэгснэ. Юу? Гэтэ авчихсан аа. Ахан чамаас нэг юм гой гэл миний гарыг хилээ. Тэхэн тэгснэ. Чи энэ гатаага өвлий чиг оролдог гэж хэлдэг тий. За, тэгэхээр миний охин яа. Гэт оруулал өгсөн. Чааста чи витэрийг ганц хүн чангаадаг юм байна да за яах вэ чангаадаг болно да муусаа иччүүд хм ятаг маа тэр явчих юм миний охич одоо энэс сайхан охин шүү дээ за за ийж за юм аа юм юу аарул харахаар өлсөд ичдэг юм л юу ерөөсө охин хүн гэдэг чи хизээ ч юм шиг энэ чи ааруулаа дэлгэж тавьчи хатааг багт нөгөө ичдэг тийм айл гэж юу гэдэг юм чи ирээдүйд айлын авга болоод яах юм чи ах хүүр өгдөж бүгд өөлөө ховдох царайд юмнууд болдгийн байгаа үстэй ичи одоо нэг өрмөнийг дүүйлгээд ах уу яах вэ шаргалтаад үгүй юм сайхан харагдчих шүү миний охин битээд ичи чи юу гэсэн юм чи мангас байгаа шүү дээ чи үчи аль дээр яасан бэ нөгөө тогото өрмийг авчи цоолоо сүүгийн нууц бидэг тэрэн шиг битий болоор байна ичи Аа нэг үтэлчин. Би хүн гээд тавсан ичтэй. Тавсаа гэж юм уу? Үгүй шээ.
За ямар байна? Аа? Ой юма. Сахан байгаа чи. Сахан. Энд тийг юм дээ. Тэнцэр менежер үний одоо ундаг унаа юм шиг байна. За, за одоо. Өөр юм менежер унаа. За, ор менежер. Хм. Хөөе. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Али үсээ. Хөөе, миний дүү энэ ч үгүй. Сайн уу? Хөөе. Хөөе, чи яад юм уу? Ясцаг юм уу? Ясцаг. Янзын хөөш юу? Хөөе. Яг л чи. Топ чи. Алчи намайг. Яг л тар чи та. Жохон хөөх сандлаар зөчдөг. Хөөе, юм уу? Чулуус юм чи сандлаар зөхөхгүй өөр юу гэж зөхдөг. Сайн уу? Ирн яц. Үгүй үртэй. Сайхан хөөлчи нэрээ. Миний хүчтэй багада янзын хөөхтэй хэлсэн шүү дээ. Сайрын хөлтэй. Хоёр хамрынх нь нүхнээс баг носгоож ястай хөөхтэй хэлсэн шүү дээ. Одоо мөн сайхан залуу болчихээ. Гур яг одоо ирүүлж эсгий сунж байна шүү дээ. Тэгэлгүй дээ. Түүгийнх нь зарахгүй юм гэж байхгүй, мэдхгүй юм гэж байхгүй шүү дээ. Айрго. Ах их хоёр нь чиний эрдэмийг сонсоо. Тэгээ чамаас нэг маш том юм гоох гэж чамайг авчирч байгаа шүү дээ. Ах нэг интернет балдангаас л сонслоо шүү дээ. Юу хүн сонсон 9 хүслээ хэл бүгдийг хэлүүлнэ мэдв. За хүмүүс. Манай нэг зарагддаггүй юм том бараа байна та хүмүүс. Амьд ороо байна мэнэ. Малын 8 юм уу? Биш ээ, хүний 8. Хүний 8 гэ. Алиг хөксөж хэлдэг. Манай төрөний одоо чамин чимэггүй шүү дээ. Энэ маань хүнтэй суудгүй хүм. Чи аа гэж одоо тэр нахуу найдын төвийг харсан уу? Харсан. Баахан морь өвөтэй байл шүү дээ. Найр болчих юм юу болчих вэ тийм ээ? Найр биш ээ. Охны нэргүүлж байгаа залуучууд гэж одоо тэгж байна. Тэг чи манайхыг хардаа. Ханд ганц шунд байл шүү дээ. Биш минийхөө. Тэгээд шүү дээ. Манай дэгж байгаа улсууд нь болгох дөрөөр доллар дондог. Ухуун батарч. Буух бата азар дөрж гэдэг дандаа эцэг малын нэртэй улсууд буух юм даа дүүм. Талаараа та тэд нар чи миний охин дэр хийж байгаа юм чи над дээр хийж байгаа юм сая юу? Оо тийм үү? Оо, ичээр ястаа үнэнээ хэлээ тэ хэний ястаа үр. Үй, энэ муу чи одоо юу гэж бодлоо? Чам дээр ирдэг байсан би юу? Би чи миний нэрдэг нэрмэл архин дээр ирж гин. Тэгээд чи наадхыгаа миний нэрдэг нэрмэл архин дээр гэж яриул болоо үстэ. Над дээр ирээд тогтоо яах юм бэ чи? Над үгөө бодож яриач чи зүгэж байгаа. Ах их чам зүгээр инээс болоод ингээд өдрийн баг 20 хэдгэрэлдэж 20 хэд цай. Хүндээ солих юм уу? Тий, хүндээ солих. Түү одоохон ингээд сая юу? Одоохон би нахиун ядам дээр чи тэр охин л хар пиар танаа охин л цагаан пиар гэдэг юм дөө. Чичээр яасан мохоо хөхтөө шүү. Яаж байгаа чи? Айл цагаалтаа уусууд чи хараал хийдэг хин чи? Хараал биш ээ. Чи сая хар цагаа хараал хийнгээ үстэ чи. Биш энэ чи юу? Энэ маркетинг менежмент энэ эдийн засгийн ухааны онл байхгүй үү? Онлын үг. Пиар гэдэг нь юу гэдэг юм бэ нөхө? Ээ тавьт яаж ойлголт юм бэлээ дээ. За тавш. Анхаалтаа байж сая ойлгоод юм. Одоо би жишээ нь ихэд хар пиар хийлээ мэдв үү? Сүвчи. За. Хар пиар эхэллээ. За. Энэ бүсгийг хараач. Жинхэн монгол жингоо, жинхэн хатангоо, урангоо. Тийм ээ, үнэхээр дуунд мөнхөрсөн олон сахан өсгүүчүүдийн нэг нь миний их чивлээ. Хатны усыг мэлтэлсэн. Намун дулан аашаараа. Хатны дэлхий тахирлсан. Намун сахан өмсгөрөө. Миний хани таата. Чэрсэ төрөөё. Монголын хайрлагчдээ. Уулын хорхон болгоёё. Дуун оч чиди хайрыг татсан да. Тэгэлгүй яах вэ? Миний юм хайчих. Сахан өсгөө садраа гэж үн Хөөе. Аа, сайхан мөсгөө садар явдалтай гэж үнэн дээ. Миний жоохон явдалтай нь явдалтай. Ингэ султаан дэлтэйхэн тийм да. Чи юу яриад байгаа юм бэ чи? Та өөрийнхөө охиныг өөрийнхөө хүүхдэж бодож гэнүү? Тийм. Үгүй ээ. Тэр бол голиогоо төвийн охин. Хөөе. Юу яриад яач юм? Үнэн биз дээ. Үнэн шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Надаас шал өөр голиогоо төвтэй үү? Арайл ажиллах юм байсан. Үнэн таашаа зүгтэх юм бай та. Би чамаас салан заа юу? Тайгуу, тайгуу чамшиг юм. Чамшиг юм. Яста. Тайгуу, чиу тийм байна. Надад батна. Чиму үгэнд таваг. Чиму. Болоо одоо үгүй. Чахар, чаар заа юу? Ойлгож байна уу? Ай ай ай. Тийм ээ. Батгам уу болоор хар пиар байна. Хүүх. Хүүх. Үндэс хүн гэж би чи хар пиар гэдэг юм уу? Тэгж штэ энэ чинь. Ямар муухай юм ч бодоо. За их чинь. Ее хөөрхи хөөрхи авч буруу бодоод яах хэрэг их чиг өөчлөөрэй. За хөөрөө би чамаа салах төглөө шүү дээ ичи. Хүүх. Та одоо харах уу? Итгээд багтаа. Харах уу та? За би ахта цагаан пиар хийлээ заяо. За.
Миний яхи хараач. Жинхэнэ Монгол хөн, жинхэнэ Нуртын Баатрин удма, Чингис хааны суцаан гүжва, Чингэн жуйн удмын халхан Монгол эрх хөн. Тийм ээ. Үнэхээр энэ хүний хөдөлмөрийг төр засаг өндрөөр үнэлж, юникийлэгч өөрийнхөө ангараар гал улаан тууцтай гавьяаныхаа модонг ангилтан хадж өгчээ. Юу юу шагнаа дундлаа шүтэх хөн. Харин ингэдэй ч одон гялцаа төш шүтэ. Байна уу? Байна. Гуртадаг найраа хэлсэн энэ өгш. Хани одоо өнөө маргааш. Одоо юу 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 хийх хэрэгтэй одоо шүт нарийн. Юу нь бошуугаар хийсэн дээр юм шиг байсгүй өгшөө. Хийчихв. Хаан байна. Гэхдээ одон нь хаан байгаа юм бэ? Гоё байгаа биз дээ. Сайхан байгаа биз дээ. Хайртай байчихсан. Энэ чинь цагаан пяар. Ваа пяар байсан юм уу? Ядацтай ярьтай шүт энэ хүн. Энэ чинь мэрэгч юм. Хөөш та хүмүүс. За одоо ястай яхагч хоёр гуй мэдөө одоо миний үгд та за ястай миний охины мөнгө дүхт гаргаад өгд юм бол ястай анхагч хоёр мэн штэ хурдан удмынха даагыг өгд тийм ээ үгөө үнэн үү чи манай оногор хөрнийг мэдэн биз тэг юм штэ оногор хөрний үр төлөгийг өгш за барьч тэгвэл за барьч за тасах чи за тэгэхэр биш тэ одоо байна тэр нахуу надамдих руу хар пиара хий миний мөө тентгэр охин руу цагаан пиара хийгээрэ минийхө болж штэ Яри гэж ихе гадна талаас хүний үдэнд өнгөтэй өөдөө үлэмжтэй харагдах хэвээр. Хоёрдугаар хамгийн гол нь уран зөсөн үг яриатай байх хэвээр мэдв үү? Га таны яаж ярих гэсэн бэ? За. Миний охин бол бас. Миний охин бол бас танд ээ. Та нар миний охиныг ямар охин гэж бодож байна? Энэ охин бол алунго өөдөн их бүртүжин голын хатны удам аа. Энэ охин бол хялбар хатны үгс аа. Шин юу хялбар долир болоо явчих байж. Инх юм хар хяр болчих шиг ойлгож байгаа ч болохгүй юм. Хэшин бий чинь. Зяа байж. Тамина. Миний охин бол үнэхээр ориг дөрвөн дөттэй Монгол банкар гэсэн үг ээ. Чи одоо ингэж имийг авах юм чи. Эсвэл нохоор уу, эсвэл морьхоор явчих юм. Яг яг болж шашин яв за. Тийм ээ. Үнэхээр миний охинтой суусан эр хүн бол гэхдээ дээшээ хараад форц гэдэг хэвтэж байна. Тийм ээ. Миний охин энэ гарт 10 морины чадртай. Нөгөө гарт 12 морины чадртай охин биш. Миний охин бол гэрд орж юм гадаа гарт эр болно. Үнэхээр халахын сайнхан залуус миний охинтой гэрлэн. Үүлэн дуран, үгэн цэцэн, дайн даваатар далай дусчаа. Дайн гэдэг нь жоох илүү ч үгүй юу? Тийм хасчаа гэсэн юм болж байна. Миний охтой хэрвээ хүү төрж гимэн чи юу асаа шуруу. Юу хаку хоо. Юу далай авар. Болж байна шүү дээ гэж. Үнэхээр миний охин бол халахын сайхан охин юм аа. Миний охин бол охтны нүхэндэх суултаа. Ой болж байна. Яг болж байна. Эний чи хилээд байгаа юм шүү дээ. Гар гэдэг чинь болох нь үү? За одоо ингэнэ. За юу? За энд гурван хэсэг хуваацсан байгаа мэд үү? За. Энэ дээр нэг дутсан айлуудыг та. За. Дунтлын айлуудыг та. За. Энэ доорд нэг дутсан айлуудыг би явна. За. Мэд үү? Ингээд л одоо ингэ 7 хоног дээр гуруулаа уулзъя. За. Охноо одоо ингэ л магт мэд үү? Охноо муулж болохгүй. Бүгдийн магт мэд үү? За. За. Пяарт мэд ээ. За. Тэгээд та дан гэдэг нь бүх юм окей. Чадахгүй шүү дээ өмдөө. Бараг 10 минут юм идсэнгүй шүү дээ. Гэвч идэх хүлээ. Тэгвэл чам ялт энэ хоол макарт нь. Тэр хин бэ? А? Тэр хин бэ? Торгон зэмбэлээ. Үгүй энэ юм доошоо орж. Ленд Крузерын цараад бургасан крузер тулцсан. Хууч их нэгтэйгээ суудсан явж байгаа юм дээ. За хийх үү? Доошоо орж өөрхөн байл. Хууч интернет авдаг хэлж ийн үгүй. Гэ тэр юм бэ? Оо мань гал өсөн отго. Хүмүүс ч тоглож байна да. Чи үгүй ч үгүй байна чи. Гэн чи юу вэ? Гэ чи самдангийн хоёр тэргийн нэг тэнэг ирж өгч чи. Нөгөө тэнэг нь хайчих болоо. Та бүр гэж тоо төмөй ирж байгаа. Гэ энэ мань шороогоо явдаг юм тийш үү?
Ямаранда ихчүн, ямаранда ахмын. Миний дүгнэр ингэсэн нэг халахын хамаг сахан ичүү танаа уян дээр өнөөдөр цуглах болно. Харж байгаарай. Тэгээ пиар гэдэг чи хүчтэй юм байх юм байна. Хүчтэй билгүй яд гин бэ? Пиарлаад бай, пиарлаад бай. Сайхан хүн юм та. Чамд санаа байгаал да. Хаал го юм байна да. Мен го юм байна да. Ой. Халливуудын хуйл Латипа гэж мэдэх үү? Одоо энэ анзааны хүүхэн шүү дээ. Ер нь иймэрхүү хүмүүс чинь модонд орж байгаа шүү дээ сүүлийн үе тань. Эндэгж байна. Интернетээр их л бяртай хүүхэн юм лээ. Үгүй ээ. Сүүлийн үед над их тоогдоод байгаа шүү. Гогн цэцэн үйлэн дуран хаа. Сага сах сах. Тарастын чанамд бүдүү хям шиг сайхан хүүхэн ээ. Аха. Энэ одоо гоё чадах уу? Гоё, гоё. За тангай чимээгүй, чимээгүй, чимээгүй. За хунтай жас үхэл. За тэр чи яхаа цаа тоглоом. За энэ миний дүү хараач ая тавинаа. Ямар сайхан бүсгүй ээ. Та нар хаагуур нь энэ бүсгүй хаагуур явж ирсэн залуучууд вэ? Хогчин ээ. За миний дүү жинхэнэ монголжонгоо бүсгүй. Жинхэнэ хатан эжийн сайтай охин. Тийм ээ. Манай охин болоод энэ гартаа 10 морины чадалтай. Энэ гартаа 12 морины чадалтай ийм охин. За энийн шиг үний байхгүй залуучууд. Үнэхээр амар сайхантай жаргая гэж бодж ивэл миний охинтой гэрлээрээ. Тийм ээ. Үнэхээр үнэн буюу. Энэ охин бол ирээд болдгүй эрдэн сураад болдгүй сувд буюу. За ингээд миний охинтой суусан ир хүн бол тоонтойгэр толгой холбоо, тостой тогон, хуршуу холбоо учиртай юм аа. Тамине. За элдв дэдийн арихт орсуудаг алхаж гихтэг юм байл итгэн шиг унаага унаад яваарэ. Чи над дууга аяар гэм. Тө багшгүй уудаг юм бол яад юм бэ? Хаяны ганц юм хувааж ууж байл тий. За одоо ингэж хэлсэн хэлсэн дараалаараа тэр майхны өмнө ч ойч хэрл мэдв үү? Би тэнэ ч бүртгэх нь мэдээ. Бүртгэлийн хураамж 1000 төгрөг. Үгүй сайхан байна. Супермаркет зам гондор байгаа юм шиг. Аава. Одоо би сажаараад наад чи ээж нь вэ? Би ээж нь юу? За яваа чамаар яадаг чи яв. Шар сүмжтэй ямар бай хийж байгааг. Гараа нь бай. За, гал авсан атга ямар. За. Яа. За, миний хөө чамдаар ингэж батнаа. Батъя за, миний хөө. Айх хөө гамта яаж яваа. Миний хөө. Би хагараа л тэнцэх гээд байгаа юм да, тийм ээ. Их хараад байгаа юм да. За, тамдан гээд залчихгүй шууж яв. Шууж яв. Оо, манай интернет алдсан. За. За манда. Манда гэж юм нөхө яах вэ? Гэнтэй минь нөхө гацарыг нь харж байгаа байх. За, за балдан мань явж үзье. Юх. Уулын зүгээр юм биш үү хүмүүс? Энэ манай уулын таархааг үзэх царай байна. Өхрийн борт шиг. За яваа юм нөхө. Балдан мань юух вэ? Явж үзье. За. За. Төр түмнөдтэй төрсөн би хоёрөдтэй. Тоо уртач тоостгон байх чинь ганцхан нэг юм болж байна. Яах юм? Та тамирхо шооч чи чи хоёр гороо салдсан баха. Чи минийхөө байх чи хэрэг байна. Би зөвшөөр. Иргэд бодё чи ханган нь ханган л да. За яв яв. Нөхдөө танай охины гоох гэх юм аа. Хүү чи юу гэсэн үг вэ? Баа болох нь. Тэгий. Амжихгүй амжихгүй яа. За тэгээ амжихгүй байх. Үчи аль нэг сонгоостой ямар ядаргаатай юм бэ? Үгүй яах вэ энэ чи хүн насныхаа заяаны ханийг сонгох гэж байгаа юм чинь нарийн сонголт хийх юм яа. Чи ямар хаан хатан хоёрын гүнжүү чи. Өөр ямар суугаад тарайтайгаа мэдчихв үү чи? Гайгүй л гоо. Голсон хүн суух гэж зүгээр. Халахын бүхэл залуучууд ирж гооч. Нээрин хараад байх нь сайхан үг биш үү? Чи халахын сайхан хүүхнийг арай харж байгаа талчж байгаа юм шиг байгаа даа. Амьдрал юм анхны ханчин биш үү? Хэ? Шүсэг бүлт хийчих. Аваа. Эч мен. Миний менежер охин өнгөгч. Энэ л эцэг минь, элбэр л эцэг минь хүүч нь болый, хүргэн чинь болый. Охин өнгөгч. Гүйт цэгэлгүй яах юм бэ энэ чинь? Аав нь чамайг авах. Нүү, заавалгүй яах юм бэ? Баярлаа. Аваа. Ичээ. Ямар сонио өчмөл бай. Би ингээд хантай боллоо би. Би энэ цагаас эхлээд би ханигийн газар төрөхгүй өргөж явах болно. Эдээ би нэг хөө даахгүй. Даахгүй. Ямар гоё юм бэ? Ичээ.
Ава. Ау. Ингээд хүнтэй суулаа. Ямар гоё. Аваа чи юм нөхө. Зэт наадхыгаа алдчих уу чи. Өнөө минь чи чи пиаранд орохдоо яваад өгдөө шүү. Хар цагаан пиаранд ороод суултад явж өгдөө шүү дээ. Пиар гэдэг чи үгүй ямар хүчтэй юм байдгийм бэ? Энд чи юу айтах юм байдгийм бэ? Өвг нь баяж маргааш өглөө гарч жоод хөрөн бухан пиарлана. Юу хөрөн бух гэж би ер нь бодоод байсан чи чамайг сумын засаг дарга пиарлаа санагдчихлаа. За ярьшгаа ярьшгаа. Үгүй ерөөсөө аймгийн засаг дарга пиарлаа. Ярьшгаа төвөг чааша ярьшгаа. Юрос нийгмүсн нэртигэрн их хурл пиар юус. Ер нь өнөөдрөөс пиара эхлэнэ. Тань ээ, манай нөхрийг дэмжээрэй. Манай нөхөр бол айхтар мундаг хүн шүү. Та нарын амьдралыг жинхэнэ өөрчлөх хүн хаан байна вэ? Миний нөхөр үнэхээр өөрчлөнө. Энэ хүн болов үнэхээр хоёр тарихтай хүн. Та нарын өнөөдрийн энэ амьдралыг сайжруулж хүн болгоны ахуй амьдрал эрдэн мэдлэг боловсрол үр хүүхдүүд чинь ирээдүйг энэ хүн өөрчилнө. Тийм ээ. Тийм ээ. Манай нөхрийг дэмжээрэй. За баярлаа. Нутгийн олон ард хүн мэнэ. Би бас өөрийнхөө нутагт мянган айлын орон сууц барьдаг юм уу гэж бодож байгаа шүү. Тийм ээ. Манай нөхөр бас мөн та бүхэнд эмэлгийн тэрэг бэлгэж болно. Тийм ээ. Хүмүүсээ манай нөхрийг дэмжээрэй. Алгаан ташаарай хүмүүсээ. Дэмжээрэй. Баярлалаа хөө. Баярлалаа та бүхэндээ.